Энэхүү баримтад гэнүг Монгол улсад орчин цагийн банкны тогтолцоо үүсч бэхтсэний 90 жилийн ой зорилуу. Эрин цагийн эрин намтрыг бүтээгчид. Улирлын сайхан өрин цаг өдөр өдрөөр наашлан өвөл цагийн үн зузаан цасан дарагдсан тал хөндий ногоон гойлон зүсээр байна. Удахгүй зун цаг айлчлан ирнэ. Зуны дэлгэр сагт хүн бүхний хүсэн хүлээдэг улс хөвсгөлийн их баяр наатан болно. Үндэсний ард ичилсэн хувьсгал ялсны их Монгол улс байгуулагдсныг ихчлэн түүхэн тэмдэглэлд үйл явдлууд улам жил ёсоор болно. Дэлгэр зуны 3 сар тэр чигээрэн дэнжи хотолзуулсан баяр наадмуудаар баясн цэнг. Энэ жилийн хувьд энэ олон түүхэн тэмдэглэлд үйл явдлуудын салхийг хагалж зулцгын ногоожигдэрсэн 6 дугаар сарын 2-ны өдөр Монгол улсад банкны тогтолцоо үүсч бэхтсэний 90 жилийн ой болно. Монгол банкны 90 жилийн ой бол зөвхөн банкны ажилчдын хүрээндээ тэмдэглээд өнгөрөх үйл явдал биш. Туурга тусгаар Монгол улс үндэсний мөнгөнд тэмдэгттэй болж, гадаадын капиталаас ангиж ирч, бүрэн эрхэд гүрэн улс болж, эдийн засгийн эрхчлөөгөн эдэлж эхэлсний баяр энэ өдөр болно. Монголчууд өвөртөн өөрийн гэсэн мөнгөнд тэмдэгттэй гадаадын мөнгө хүлэгчдийн өмнө нүүр бордом гаргаад тоолчих бэлбэнчинтэй болсны 90 жилийн ой энэ өдөр болох гэж байна. Янгусын 121 оны ардын хувьсгалын ачаар Монгол улс эрх чөлөөгөн байлдан олсон. Гэвч эрх чөлөөт ус хард тогтнолон олсон хэдий ч эдийн засгийн эрх чөлөөгөн хараахан олж чадаагүй. Эдэж жуух, өмсөж зүүх, эдэлж хэрэглэх юм болгон гадаадын мөнгө хүлэгчдийн мэдэлд хэрэгцээт юм авъя гэхээр хідээрүүхийг данжаад мэддэг. Худалдаа намайг эрхэлсэн Пүүсийн гизэд ховл зэтэл Монгол орны сорон болжиж байлаа. Өрийн орнд амьдарч байгаа хэрнээ өрийн дансанд баригдсан ийм л хөөрхөлтэй улс орныг ардын засгийн газар хүлээж аваад гадаадын капиталаас ангижрах гар суулганыг ирж хайж эцсэж цуцлгүй тэмцэл хийсний хүчинд үндэсний санхүүгийн системийн эхлэлийг тавьж улмаар 1924 оны 6 дугаар сарын 2-ны өдөр Монгол зөвлөлтийн хувь нийлүүлсэн худалдаа ажилтнуудын банкыг байгуулсан түүхтэй. Гэхдээ гадаадын капиталыг шахан зайлуулах нь гарын дорох амар хэлбэр ажил байгаагүй. Орос, Хятад, Ин, Цаас болон Зоос мөнгө, Англи, Америк, Герман, Мексик мөнгөнд дэвсгэрдүүд их орны зах зээлийг эзлэн ойрхож ардын засгийн ололт бүхнийг адхан доторх мөнгө шигэн арилжихыг оролдож байсан юм. Гэвч тэмцэл тулаанд үнэн ялдгийг харуулж үндэсний мөнгөнд тэмдэгт өрсөлдөгчөн ялан Янчан төгрөг хоёрын хоорондын явц байдал тодорхой болсон юм. Олон жилийн нар салхийн дөнг зүсэн алдсан энэ цоорхой дээвртэй ноорхой байшинд одоогоос 90 жилийн тэртээ Азийн Монгол орны анхны мөнгөн гүйлгээ явагдаж авлага өгөлгийн тооцоо анх түрүүнд хийгдэж байла. Ингэж арх яхтаас ардын хувьсгал эхэлж, арх яхтаас бас анхны банк санхүүгийн ажил эхэлж байла. 1899-с 1902 онд баригдсан гих энэ байшинд Монгол зөвлөлтийн хувь нийлүүлсэн худалдаа ажилтнуудын банк барилан 260 мянган янчааны хөрөнгөтэй 18 орос, 4 монгол ажилтнтай үйл ажиллагаагаан эхэлсэн түүхтэй. 4 монгол ажилтн 4 аргын тоо мэддэг байсан. Эрхэн гацдаггүй юм бол эрхийн тэглэлгүй энэ тэр мөнгөн гүйлгээ хийчихдэг байсан. Ойлгохгүй зүйл таарч гэмээн орос мэрэгжилтнээсээ асуудаг байсан юм. Бокс томөнгөн ганцгалж яваад бори бокс хэлгүй зузаатгал хийхээр явдаг байсан юм. Ингэж Монгол улс үндэсний мөнгөн тэмдэгттэй болсон ч гэлээ актмөр амбун шар хонь юмал хадаг цай ангийн арис усыг арилжааны хэрэгсэл болгосоор ирсэн ард улсны сэтгэл зүйд олон зууны туршид дадал зуршил болсон хэв ясыг өөрчлөх үндэсний мөнгөн тэмдэгтийн ажилтнуудыг сурталчлах ажлуудыг ч Монгол банкныхан хийж явсан юм.
1922 оны 2 дугаар сарын 28. Усан нохой жилийн хаврын ихэн сарын шинийн 2-ны өдөр хурлсан Монгол Улсын Засгийн газрын төр хурлаар хоршоо сайжруулах банк нэг шийдвэр гаргаж тус банкны дүрэн боловсруулах болсон байна. 1923 оны 10 дугаар сарын 9-ний өдөр Монголын худалдаа ажилтрын банкны дүрэн батлагдж Монголын худалдаа ажилтрын банк үүсгэн байгуулах хувь нийлүүлэгчдийн хурал 1924 оны 4-р сарын 7-8-ны өдрүүдэд Монголын нийслэл өргөө хотно болсон байна. Улмаар 1924 оны 6-р сарын 2-ны өдөр Монгол зөвлөлтийн хувь нийлүүлсэн худалдаа ажилтрын банкыг байгуулсан түүхтэй. 1925 оны 2-р сарын 22-нд мөнгөний шинжил явуулах тогтоол гарч үндэсний мөнгөний тэмдэгтийг төгрөг хэмээн нэрлэхээр тогтоод 25% нь үнэт металл, гадаадын төгтвөртэй валютаар 75% нь төргөн борлогдох бараагаар батлагдсан мөнгийг гүйлгээнд гаргах эрхийг Монгол банкнд долгож байна. 1925 оны 12-р сарын 9-нд Монгол банк 200,100 төгрөгийг анх гүйлгээнд гаргалаа. 1927 оноос улсын бүх албан газрын бүртгэл, тайлан, баланс, татвар хураамж, орлого зарлагыг төгрөгөөр тооцож байхаар тогтлоо. Мөнгөний шинжил хийх явцад Монгол банкны эрдэнэ металлын нөөц 4.2 дахин нэмэгдсэн байна. Анх төгрөгийг цагаан мөнгөн баталгаатайгаар гүйлгээнд гаргасан бөгөөд 1925-аас 1927 оны хооронд дэлхийн зах зээлд цагаан мөнгөний үн буурч алтны ханш нэмэгдсэнтэй уялдуулан төгрөгийн тогтвортой байдлыг хангах зорилгоор 1927 онд хурлдсан улсын баг хурлын шийдвэрээр тэр үед Монгол банкнд хуримтлагдсан алт болон валютын фондын түшиглэн 1920 оны 4-р сарын 15-наас төгрөгийг алтан баталгаанд оруулсан байна. Эндээс үндэсний мөнгөнд тэмдэгт бат найдвартай валют болох үндэс тавигдж 1928 оны 8-р сарын 1 гэхэд манай төгрөг 51.8 Америк центтэй тэнцэх болсон юм. Үндэсний мөнгөнд тэмдэгтийн үүсэл гэвэл ийм билээ. Монгол төрхтэн анхны төрд улсан байгуулж исэн хүннүү төрөг Уйгур гүрний үеэс зоосон мөнгө сүхс сутхан арилжаа найманд хэрэгдэж байсан. Чингис хаан Монголын тулгар төрийг байгуулж алт мөнгөн зос судгуулан эзлэгдсэн улс орныхон дотоодд гүйлгээнд оруулж байсан түүхэн баримт бидний үеийг хүртэл уламжлагдан ирсэн. Үүний зэрэгсээ Их Юань улсын үе буюу 1260 онд Хувилай хааны зэрэлгээр 11 жүхэ Юань улсын нэвтрэх эрдэнэртэй цаасан дэвсгэртийг гүйлгээнд оруулж дэлхийн түүхэнд цаасан дэвсгэртийн стандартыг анхлан бий болгосон багцм түүх бидний хүлээ. Богдын засгийн газраас 1921 онд 6 сарын хугацаатай цаасан мөнгөний дэвсгэртийг 6% хүүтэйгээр гаргахаар шийдвэрлэж байсан байдаг. Баг болцоот нэртэй энэ мөнгийг Богд хааны хаш эрдэнийн тамгыг сийлсэн уран сэлбэрч ловсон гомбог ихч хүн хийсэн хэмээн бичигдэн үлджээ. Ардын засгийн анхны жилүүдэд төвлөгдсөн данзангийн доллар гэрч энэ мөнгөн тэмдэгтийг сангийн яамны тэргүүн сайд данзан улсын хэрэгт холбогдсон гэдгээр гүйлгээнд гаргаагүй байна. 1924 оноос хойш 1925, 1939, 1941, 1955, 1966, 1981, 1983, 1993 онуудад мөнгөн дэвсгэртүүдэд шинчилэн сольсоор иржээ. Мөнгөн дэвсгэрт гэдэг бол үнэт валютаар баталгаажсан арилжааны чухал хэрэгсэл өгөөд тухайн орны хөгжил, дэвшил, түүх, соёлын гайхамшиг ялангуяа бичиг соёлын үнэт өв төдэйгүй үе үеийн зураач урчуудын авьяас чадварыг шалгасан сорилт шалгуур болдог байна. Монголын урчуудын эвлэн гишүүн нэр зураач амгалан Минжүр, Сэрэмбэл, Алтан хуйг бүтэн чигэгчлэн үе үеийн шилдэг зураачдын үйл мэдээл мөнгөн тэмдэгт болон мөнхрөн үлджээ. Минжүрга бид хоёрт л банк одоо Монгол улсын шинэ мөнгөн тэмдэгтийг загварыг урлан бүтээхүүж үр бүтээлтэй ажиллаад гэж банкнаас энэ одоо сайшаалын үнэ мөлх гэж өгч ирсэн байна. Тэгээ 66 оны 1 сарын 12-ны өдөр гэсэн. Чинтэй цаасан мөнгө чинь 7 дэвсгэрч үүтэй. Тэгээ 7 дэвсгэрч 10 өвөргүй байна гэхээр чинь 14 ширхэг зураг зорж байгаа байхгүй. Монгол банк байгуулагдсан анхны өдрөөс санхүүгийн техникум
Монгол улсын их сургууль, Зөвлөлт холбоот улсын эрхүү Ленинград, Москвагийн их сургууль зэрэг эрдэмгийн хөргөнд сурч боловсрсан үндэсний боловсон хүчнэр эгнээгийн өргөжүүлсэн юм. Үндэсний боловсон хүчний бэлтгэл Зөвлөлт холбоот улсын зүйлийн дэмжлэг тусалцаа их үүрэг гүйцэтгэсэн юмч хэлэх учиртай. 1950-аад он гэхэд Монгол банкны үйл ажиллагаа өргөжин бүх аймаг томоохон хот суурьнд өөрийн салбартай болсон юм. 1924 он худалдаа ажилчдын банк Монгол банк байгуулагдлаа. 1925 он үндэсний валютыг төгрөг хэмээн нэрлэлээ. 1926 он цагаан мөнгөн зоос анх гүйлгээнд гарлаа. 1931 он урт хугацаатай зээл болгож эхэллээ. 1940 он улсын төсвийг Монгол банкар дамжуулах боллоо. 1954 онд Зөвлөлт холбоот улс Монгол банкнд оруулсан өөрийн хувь хөрөнгийг манай тал шилжүүлэн өгснөөр Монгол банк бүгд наримтх Монгол Ард Улсын улсын банк хэмээн нэрлэгдэх болсон юм. 1930-40 оны хүн ардын ажимдарлыг 50-60 онтой бүр 70-80-90 оныхтай харьцуулаад харцгаая. Төв банк төрийн мөнгийг төмөн олондон хэрхэн зарцуулж ирсэн эндээс харагдана. Улс ардын аж ахуйн салбар өхөнд Монгол банкны мөнгөн санхүүгийн үйлчилгээ хүрч хажуугар нь эн тэр төсөл хөтөлбөр зээл тусламжийн ард өдий төдий мөнгөн дүн өргөдөж тэр бүгдийн санхүүжилтийг Төв банк гүйцэтгэж ирсэн юм. 1963 он Монгол улс олон талт тооцооны системд шилжсэн. 1990 он аж ахуйн банк байгуулах болон түүний үйл ажиллагааны нийтлэг дүрэн батлагдсан. 1991 он банкны тухай хууль батлагдсанаар Монголд хоёр шатлалтай банкны тогтолцоо нэвтрүүлсэн. 1992 он клирингийн тооцоо эхлүүлсэн. 1993 он Монгол банк хямд шалгалтын ерөнхий чиглэлийг баталсан. 1994 он нэгтлэн бодох бүртгэлийн шин тогтолцоог нэвтрүүлсэн. Банкны 90 жилийн ойн баярын мэндчилгээг юуны өмнө надтай хамтран ажиллаж исэн андуудтай хүргэе. Монголын банкны тогтолцоонд ажиллаж байсан үе үеийнхэнд сайн сайхны хүсье. Монгол улс тусгаар орсож, монголчуудын амьдрал улам сайжрах үйлсэд асар их хөв нэмрээ оруулахыг банкны өнөөдрийн удирдлага түүнд ажиллаж байгаа ажилтнуудад хүсэн ерөөе. Монгол банк нь мөнгөн тэмдэгт гүйлгээнд гаргах, мөнгөний бодлого боловсруулж хэрэгжүүлэх, засгийн газрын санхүүгийн зөрчлөгчийн үүрэг гүйцэтгэх, банкны үйл ажиллагаанд хяналт тавих, банк хорондын төлбөр тооцоог зохион байгуулах, гадаад валютын улсын нөөцийг эзэмшиж өдөрдох үндсэн үүрэгтэй. Монгол улсад үндэсний банкны систем үүсгэсний 90 жилийн огт хөлөөлөн банкны системд ажиллаж байсан, одоо ажиллаж байгаа бүх хүмүүст баярын мэндчилгээ ишүүлээ. Сайн сайхан бүхнийг хүсвэрэж байна. Зах зээлийн хоёр шатлал бүхий банкны тогтолцоо нөхцөлд бол манай банк бол Монголын эдийн засгийг дэмжих, инфляцийг бууруулах, үнийн өсөлтийг сайрамжуулах, ард түмний ажимдлыг дэмжүүлэх, эдийн засгийн өсөлтийг дэмжүүлэхэд асар их чухал үүрэг гүйцэтгэж өдий хүрч хөлдөр алгач ирж байна. Төв банк нь Монгол банкны тухай хууль заасны дагуу төрийн мөнгөний бодлогыг боловсруулж жил бүрийн 10 дугаар сарын 1-ний дотор улсын их хурлд өргөн мэдүүлдэг уламжлалтай. Төр мөнгөө мэддэг. Түүнийг хэрхэн зохицуулахыг Төв банк мэддэг. Төр Төв банк хоёрын ажил яв цав нийлж нэгдэж байж сая төрийн хөрөнгө мөнгө оновчтой зүйлд зориулагддаг учиртай. Та бүхэнд Монгол улсад банкны тогтолцоо үүс бэгцний 90 жилийн ойн бэрийн мэндийг дэвшүүлье. Тамгийн газар. Тамгийн газар нь Монгол банкны ерөнхийлөгчид хуулийн заасан бүрэн эрхэн хэрэгжүүлэхэд туслах байгуулгын өдөр тутмын хэвийн үйл ажиллагааг хангах үндсэн чиглэлтэй. Захиргаа хүний нөөцийн хилтэс, олон нийтийн харилцах хилтэс, үйлчилгээ аж ахуйн хилтэс, аюулгүйн алба, авлага багдуулах төр алба гэсэн бий даасан албадтай нийтдээ 100 гаруй ажилтнтай үйл ажиллагаагаа явуулж байна. Хөдөлмөрийн харилцаатай холбогдсон аливаа асуудлыг шийдвэрлэх, ажилтнуудыг сургалт семинарт оролцуулах, мэрэгжил мэдлэгийг дээшлүүлэхэд дэмжиж, тэтгэмж тусламж олгох, Монгол банкны гадаад харилцааны стратеги төлөвлөгөөг боловсруулах, гадаад сэрсэн бичиг баримт өргөдлөг хөдөлгөөнийг шийдвэрлэх,
Адаатын банк санхүүгийн байгууллагуудын зочлолчдыг уухдах үдэх хурал форум зохиох зэрэг тоолж барамгүй их ажлыг тамгын газрынхан залгуулж байдаг юм. Монгол төрийн мөнгөний бодлогын зорилго чиглэл өнөөгийн явц байдлыг олон нийтэд ил тод мэдээлхийн зэрэгцээ Монгол банкны цахим хуудасаар дамжуулан бодлогын болоод цагийн мэдээллүүдийг шуурхай хүргэх, хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр сурталчлах, сургалт семинар зохиох ажлуудыг хийж гүйцэтгэнэ. Амгийн газрын үйлчилгээ аж ахуйн хилтэс, төв банкны болон орон нутгийн дэх хилтэс салбаруудын барилга байгууламж, эд хөрөнгө, тоног төхөөрөмж, автомашинуудын засвар үйлчилгээг хариуцсан тав тухтай ажиллах нөхцөл боломжийг хангах онцгой үүрэгтэй. Тамгийн газрын үйлчилгээ аж ахуйн хилтэс нь 50 гаруй ажилчин албан хаагчдаас бүрддэг бөгөөд эдний дотор тогтчлт үйлчилгээний ажилтнууд ч бий. Тогооч, зөөгч, эргүүлахын эмч, жолооч, засвар үйлчилгээний ажилчид ч бий. Дотоод хяналт үйл ажиллагааны эрсдлийн газар. Дотоод хяналт үйл ажиллагааны эрсдлийн газар нь дотоод хяналт шалгалтын хилтэс, үйл ажиллагааны эрсдлийн хилтэс гэсэн хоёр бүтцэдээр ажиллаж байна. Дотоод хяналт шалгалтын хилтэс нь Монгол банкны бүтцийн нэгжүүдэд төрийн мөнгөний бодлогын хөл тогтоомжийн үрэнд явуулж байгаа эсэхэд хяналт тавьж, зөрчил дутагдлыг илрүүлэн холбогдох арга хэмжээг авах, үүрэг даалгавар өгөх, удирдлагыг мэдээлэлээр хангах чиг үүрэгтэй. Үйл ажиллагааны эрсдлийн хилтэс нь Монгол банкны үйл ажиллагаанд учирч болзошгүй аливаа эрсдлийг тогтоох, хянах, үрдэгчлэн сэргийлэх, заавар журам боловсруулах, судалгаа шинжилгээ хийх, Монгол банкны хяналтын зөвлөлд ажиллаа тайлгнах, санхүүгийн тайланд хөндлөнгийн аудит хийлгэх чиг үүрэгтэй ажиллаж байна. Монгол банкны гадаад харилцааны хамтын ажиллагаанд тусгагчдын дагуу Монгол банкны дотоод хяналт эрсдлийн газар болон олон улсын төв банкуудын дотоод хяналтын дотоод аудитын хамтын үйл ажиллагааг явуулдаг. Өөрийн мэрэгжилтнүүдийг явуулах, практик дадлага хийлгүүлэх, түнчлэн мэрэгжилтнүүдийг үрж, лекц, ярилцлага зохиох зэрэг хамтарсан ажиллагааг жил болгон явуулсаар ирсэн. Энэ хамтын ажиллагааны хүрээнд хамгийн сүүлд холбооны бүгд найрамдах Германы улсын төв банкны зөвлөх ноён Кристоф Штутке ирж сургалт хийлээ. Мөнгөний бодлого судалгааны газар. Инфляц, дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт, үйлдвэрлэлийн зөрүү гих мэт макро эдийн засгийн гол үзүүлэлтийн таамаглалыг хийх Монгол банкны мөнгөний бодлогын хүүний төвшин болон бусад бодлогын хэрэгслүүдэд өөрчлөлт оруулах, бодлогын сандыг боловсруулж, мөнгөний бодлогын зөвлөлийн гишүүдэд танилцуулж, сандыг авч хилцүүлэн шийдвэрлүүлэх, гадаад орчны ажиглалт судалгаа хийх олон улсын валютын сан, Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк зэрэг олон улсын байгууллагуудтай хамтран ажиллах, тохиролцсон хөтөлбөрүүдийг хамтран чиглүүлэх чиг үүрэгтэй улс байдгийг. Монгол банкны валют эдийн засгийн газар. Монгол банкны валют эдийн засгийн газар нь эдийн засгийн гадаад секторын статистик нэгтгэлийг боловсруулах, холбогдох судалгаа шинжилгээ хийх, гадаад валютын албан ёсны удирдлагыг батлагдсан журмын дагуу хэрэгжүүлэх, дотоодын төгрөг валютын захин үйл ажиллагааг зохицуулна. Санхүү зах зээлийн төлбөрийн тэнцвэрийн статистик судалгааны гэсэн хоёр хилцэстэйгээр ажилладаг юм. Төгрөгийн гадаад валюттай харьцах ханшийн огцом савлгааг зөөлрүүлэх, валютын захын доктортой байдлыг хангах, гадаад валютын дуудлага худалдаа зохион байгуулж, санхүүгийн үүсмэл хэрэгслүүдийг нэвтрүүлэн ажиллаж байна. Миний хувьд Монгол банкны ерөнхийлөгчөөр 1996-аас 2000 онд ажиллаж байсан. Энэ хугацаанд банкны систем, эдийн засаг, нийгмийг зах зээлийн харилцаанд оруулахад чухал хувь нэмэр оруулсан. Ингээд банкны системд, банкны салбарт ажиллаж байгаа бүх хүмүүс урд өмнө ажиллаж байсан хамт олон, хамгийн гол нь банкнд итгэж, банкаар үйлчлүүлж, банкны системийн өндөр амжилтыг бүрдүүлэхэд гол хүчин зүйл болж оролцсон харилцагч та бүхэндээ түүхт 90 жилийн хаан баярын мэндийг хүргэж байна. Монгол банкны хяналт шалгалтын газар. Хяналт шалгалтын газар нь 2007-2009 онд хяналт шалгалтын хилтэс, бүтцийн өөрчлөлт бодлогын хилтэс, зээ нас хяналт тавих хилтэстэйгээр үйл ажиллагаагаа явуулж ирсэн.
банкны тухай хууль тогтоомжийн хэрэгжилтэнд хяналт чалгалт хийх, удирдлагын үйлчилгээнд нь шаардлага тавих, санхүү төлбөрийн чадвартай зохистой харьцааг тогтоох замаар санхүүгийн системийн үйлчилгээний бодлого зохицуултыг боловсруулахыг болоход ажиллаан чиглүүлдэг. Монгол банкны дэд ерөнхийлөгч шин төлбөр тооцоо бүртгэлийн газар болон мэдээллийн технологийн газар эрсдлийн удирдлагын албаны үйл ажиллагааг удирдан ажилладаг юм. Төлбөр тооцоо бүртгэлийн газар. Төлбөр тооцоо бүртгэлийн газар нь төлбөрийн бодлого зохицуултын хилтэс, үндэсний цахим гүйлгээний төв, бүртгэлийн хилтэс гэсэн 3 нэгжтэй 52 ажилтнтай. Тус газрын төлбөрийн бодлого зохицуултын хилтэс нь Монгол улсын төлбөрийн систем хяналт тавих, төв банкнаас баримтлах бодлого, эрх зүйн зохицуулалт, системийн үйл ажиллагааг олон улсын төлбөр тооцооны банкнаас гаргасан зарчим, зөвлөмж, стандартад нийцүүлэн шинчлэх, төлбөрийн системийн найдвартай, тасралтгүй үр ашигтай ажиллагааг ханга, үнэлэлт дүгнэлт хийх үүрэгтэй. Тус газрын бүртгэлийн хилтэс нь Монгол банкны нэгтлэн бодох бүртгэлийн бичиг баримт, журам зааврыг боловсруулахгүй болгох, гадаа дотоод төлбөр тооцоог хууль тогтоомжийн дагуу гүйцэтгэх, Монгол банкны харьяа газруудыг холбогдох мэдээ мэдээллээр хангадаг юм. Өнөөдөр Монгол улсын эдийн засаг зах зээлийн өмнө тулгараад байгаа хүндрэлт асуудлууд олон байгаа. Банкны оролцоо, банкны тогтолцоо, ялангуяа хамт олны идэвхтэй, ухаантай ийм оролцоо зайлшгүй шаардлагатай байгаа. Үүнийг манай Монгол банкны хамт олон амжилттай биелүүлж байгаа, цааш нь биелүүлэх байх гэж бодож байна. Монгол банкны хамт олонтой банкны салбарынхан та 90 жилийн баярын мэндийг дэвшүүлээ. Аз жаргал, сайн сайхан бүхний хүсэн ерөөё. Мөнгөнд тэмдэгт үнэт зүйлсийн газар. Мөнгөнд тэмдэгт үнэт зүйлсийн газар нийтдээ 35 ажилтнтай. Мөнгөнд тэмдэгтийн зохистой бүтцийг бүрдүүлэх үүднээс түүний гүйлгээ нь гаргах, бас гүйлгээнээс татах, шинээр хэвлүүлэх, тээвэрлэх, хадгалах, нөөцийг бүрдүүлэх, гэмтэж мууцныг солих, устгах ажлыг гардан гүйцэтгэнэ. Алтыг сэвэршүүлэх байгууллагыг сонгон шалгаруулж, гэрээ байгуулан хэрэгжилтэнд нь хяналт тавих. Монгол улсын эрдэнцийн санг хууль тогтоомж заасны дагуу баяжуулах, бүрэн бүтэн бат найдвартай хадгалах ажлуудж мөн л эдний хариуцсан ажил. Монгол банкны салбар үүсгэсний 90 жилийн хугацаанд тохиолд болон банкны салбарт ажиллаж байсан өнөөдөр ажиллаж байгаа нийт хүмүүсүүдэд баярын мэнд хүргэж, сайн сайхан эрүүлэнг амжилт бүтээлийн дээдийг чин сэтгэлээсээ хүсэе. Хууль эрх зүйн газар нь олон улсын банк санхүүгийн байгууллага болон Монгол банкны газар хилсүүдээс иргэсэн гэрээ хилцээрийг хянаж, бүртгэх, хадгалах, гэрээний биелэлтэнд хяналт тавих, гэрээний төсөл боловсруулахад хууль зүйн зөвлөгөөгч ажилладаг. Мэдээлэл технологийн газар. Монгол банкны мэдээлэл технологийн газар нь улсын банкны ерөнхий хурооны дэргэд тооцоолн бодох төв нэртэйгээр 1988 онд байгуулагдж, тухайн үеийн төлөвлөгөөний комисс болон статистикийн төв газрын тооцоолн бодох төвүүдэд ажиллаж байсан мэрэгжлийн боловсон хүчнүүд ирж ажиллаж байлаа. Монгол банкны мэдээллийн технологийн бодлого чиглэлийг тодорхойлж, дэвшилтэт технологи нэвтрүүлэх, найдвартай ажиллагаа хангах ажиллах, банкны системийн мэдээллийн технологийн эрсдлийг бууруулах, заавар зөвлөгөө боловсруулах үүргийг энэ газар гүйцэтгэдэг. Монгол банкны эрсдлийн удирдлагын алба. Эрсдлийн удирдлагын алба нь Монгол улсын гадаад валютын нөөцийн удирдлагыг хөгжингүй орнуудын төвшөнд хүргэх, гадаадын төв банкуудын туршлагыг нэвтрүүлэх, Монгол банкны хүний нөөцийг бэхжүүлэх, нөөцийн удирдлагын мэдээллийн системийг сайжруулах, нөөцийн хөрөнгө оруулалтыг жишиг индекстэй харьцуулан удирдах зэрэг шинэлэг ажлуудыг хийж иржээ. Санхүүгийн мэдээллийн алба. 2006 оны 7-р сарын 8-нд мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх тухай хуулийг улсын хурлаар хэлэлцэн батлсан. 2006 оны 11-р сарын 29-нд мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх тухай хууль тогтоомжийг хэрэгжүүлэх чиг үүрэг үхий санхүүгийн мэдээллийн алба Монгол банкны бүтцэд байгуулагдсан. Ой өгцсөн ажлын хүрээнд аймаг орон нутгийн салбаруудаан тогтчуулах ажлын төрөвч хийгдэж,
Баян хонгор, Өвөрхөнгөй аймаг дахь Монгол банкны салбарууд шинэ байртай боллоо. Монгол банкны орон нутгийн дахь салбарын удирдлагууд жилдээ 2 удаа сургалтын сууч номын дуу сонсдог уламжил тогтжээ. Дархан Сэлэнгуул хэзээнийсээ манай банк санхүүгийн байгуулгын өлгийн нутаг. Өлгийн нутгийн ажил үйлс өнөөдөр ч гэсэн сайн яваан тэнд ажиллаж байгаа ажилтнуудын ажил үйлстэй холбоотой. Энэ удаагийн банкны баяр маань бол зөвхөн банкны ажилчин төдийгүй Монголын нийт ард иргэд харилцагч та бүхний баяр юм шүү. Ингээд Монголын нийт ард түмэнд энэ баярын үйл тохиолдолд та бүхэнд аль жарал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Монгол Оронд худалдаа ажилтнуудын банк байгуулагдж байснаас хойш энэ хугацаанд тус банкийг Комар, Никельман, Дойчман зэрэг Орос мэргэжилтнүүд 1924-1931 онд удирдах явсаар банкны анхны Монгол дарга Догчинд хүлээлгэн өгсөн байдаг. Тэр цагаас хойш Сэдэнбол, Балдан, Балжин, Самсүр, Хөмөр, Данцин, Хөдөрчулун, Жаргалсайхан, Муламжинц, Үнэнбат, Чулуунбат, Батсүх, Хөрөвдөрж, Золжургал зэрэг хүмүүс удирдан төрийн мөнгөний бодлогыг хэрэгжүүлэх төвөг бэрхшээлтэй хэрнээ түүхэн гавьяастай албыг залгуулсаар иржээ. Монгол банкны ерөнхийлөгчийн тушаалаар Монгол улс орчин цагийн банкны тооцоо хүч бүтсэний 90 жилийн ой тэмдэглэн өнгөрөх ардын хэсэг гарч ажилласан юм аа. За манай ажлын хэсгээс хэд хэдэн зарчим баримтлан ажиллаа. Энэ 90 жилийн ой бол зөвхөн Монгол банкны ой биш. Энэ бол Монголын банкны нийт одоо салбарын ажилтнуудын баяр гэдэг утгаар нь арилжааны банкнууд банкны холбоог төлхөө татан орцуулъя гэсэн ийм одоо зорилт байлаа. За дараагийн нэг зорилт бол 90 жилийн он үеэр хийгдэж байгаа энэ бүх ажил бол Монгол улсад банкны тогтсон хүч бүтсэний 100 жилийн он одоо бэлтгэл болно гэдэг утгаар нь бол нэлийн алсыг харсан ийм одоо арга хэмжээнүүдийг зохион байгуулсан. За мөн бид энэ удаагийн он баяраар арга хэмжээг зохион байгуулахдаа аль болохоор зардал хэмнэсэн банкны үйл ажиллагааг олон нийтэд сурчлах энэ ажилд төлхөө анхаарсан ийм одоо онцлогуд байсан юм аа. Ингээд бид дараах ажлуудыг зохион байгуулад байна. За үүнд гурван шатлал бүхий онл практикийн багварлыг зохион байгууллаа. 80 жилийн ойгоор гарсан алтан шишир гэдэг түүхийн номны үргэлжил болох хоёр бот түүхийн шинжилсэн ном мөн одоо фото зургийн нэг альбом, баримт кино зэрэг энэ одоо томхон ажлуудыг бол хийгээд байна. Манай ажлын хэсгээс саанчлан жил болгоны 6 сарын 2-ныг Монгол улсад банкны салбарын ажлын барийн өдөр болгон тэмдэглүүлэхээр энэ санал гарсан байгаа. Энийг Монгол банкны ерөнхийлөгч дэмжиж Монгол улсын засгийн газраас дотоод гаргуулсан явдал бол одоо их чухал үйл явдал боллоо. Энэ одоо дотоолыг гаргаж өгсөн засгийн газартаа одоо нийт банкны ажилтныхан бие юмнаас талархал төвшүүлье гэж бодож байна. Энэ жилийн хувьд 90 жилийн өгцсөн их ажлууд энэ байгууллагад өрнөж үндсэн ажлынхаа хажуугаар өрнүүлсэн ажлууд ч бишгүй байна. Юуны өмнө Монгол банкны түүхэн цамлыг туулсан ахмадуудаан өрд үрдээс хүнд тэтгэлтэйгээр хүлээн авах ёслолын ажил зохиолоо. Эдгээр тус банкны бүртгэлтэй 274 ахмад настан байгаагаас 85-аас дээш настай 12, Монгол банкны нэмэгдэл тэтгэвэр авдаг 230 хүн байна. Монгол банкнаас Монгол улсын гавьяат эдийн засагч 7 төрсний ихэнх нь гавьяаныхан амралтанд гарч байна. Хөдөлмөрийн хүндэд медальтэн, алтан гадас болон хөдөлмөрийн гавьяаны улаан түгэн одонтнууд, санхүү банкны тэргүүний ажилтнууд энэ ахмадуудын дотор олон бий. Ой өгцсөн ажлын хүрээнд богдод дүнжин гарвын өргөл цэцээгүнд гарах явган аялал зохиолоо.
үндэсний цэцэрлэгт хүрээлэн ногоон төсөл байгуулахад оролцож мод тарилаа. Цанын баз зохиогдсон чөлөөт аялалд хамрагдлаа. Байгуулгынхан гар бөмбөг болон сагсан бөмбөгийн аваргуудыг шалруулаа. Иймхүү их ойгдсан ажлууд төлөвлөсөн ёсоор он боллоо. За манай байгууллагаас ажилчдынхаа эрүүл мэндэд анхаарч соёл олон нийтийн спорт хороноос нийт жилд 6 төрлийн тэмцээнийг зохион байгуулдаг байсан. А энэ жилээс банкны тогтолцоо үүсч бэгцний 90 жилийн ойг тохиолдуулад 8 төрлийн нийт газар хилц албадын хооронд одоо тэмцээнийг зохион байгуулахар шийдвэрлээ. Банкуудад хөрөнгөлөгдсөн нийт хөрөнгө Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүнтэй тэнцэж ижил хөгжилтэй орнуудын төвшөнд хүрсэн нь бол Монголын банкны салбарт ажиллаж байгаа нийт хүмүүсийн шаргуу хөдөлмөрийн үр дүн. Монгол улсад банкны систем үүсч өгдсөн 90 жилийн ойг тохиолдуулан банкны салбарын нийт ажилтан мөн түншлэн Монгол улсын банкны салбартай харилцсан ажиллаж байгаа нийт харилцагчдаа халуун баяр хүргье. Капитал банк 1990 оны 7 дугаар сарын 27-ны өдөр үйлдвэрийн хувь нийлүүлсэн банк нэртэйгээр үүсгэн байгуулагдсан бөгөөд 1998 оны 3 дугаар сарын 13-ны өдөр хөвчлөгдөн шинчил банк нэрээр 2003 оны 2 дугаар сарын 14-ний өдрөөс Капитал банк болон өөрчлөн байгуулагдж өнөөдрийн байдлаар далаад салбар нэгжтэй 500 гаруй ажилтнтай 716 тэрбум төгрөгийн актив хөрөнгөтэй болон үйл ажиллагаагаа өрнүүлж байна. Улсын банкны ерөнхий хорооны даргын 1991 оны 1 дугаар сарын 1-ний өдрийн тушаалаар 50 ажилтнтай 6 тэрбум төгрөгийн актив хөрөнгөтэйгээр худалдаа хөгжлийн банкыг төрийн өмчит банкар байгуулсан бөгөөд 2002 онд хөгжлөгдсөн. Одоогийн байдлаар 52 салбар тооцооны төвтэй 1300 гаруй ажилтнтай 4.8 их 80 төгрөгийн актив хөрөнгөтэй болон өргөжөөд байна. Хаан банк 1991 оны 1 дугаар сарын 31-ний өдрөөх Дайжихан Хоршоол банк нэртэйгээр байгуулагдсан 2003 онд хөгжлөгдөн 2006 онд Хаан банк болон өөрчлөснөөр 530 салбар нэгж 5700 гаруй ажилтан 4.7 их 80 төгрөгийн актив хөрөнгөтэй томоохон банк болон үйл ажиллагаагаа явуулж байна. Голомт банк 1995 оны 3 дугаар сарын 6-ны өдөр Bod International компанийн охин компани болон дөрвөн ажилтан 436 сая төгрөгийн дөрвөн сантай үүсгэн байгуулагдсан бол өдөгө 107 салбар нэгж 1819 ажилтан 330 тэрбум төгрөгийн өөрийн хөрөнгөтэй болон 3.7 их 80 төгрөгийн актив хөрөнгөтэйгээр үйл ажиллагаагаа өргөжүүлэн ажиллаж байна. Тээвэр хөгжлийн банк 1997 оны 1 дугаар сарын 22-ний өдөр замын сангийн хөрөнгөөр 7 ажилтан 400 сая төгрөгийн актив хөрөнгөтэй үйл ажиллагаагаа эхлүүлсэн бөгөөд өнөөдрийн байдлаар 16 тэрбум төгрөгийн актив хөрөнгөтэй болон өргөжиж үйл ажиллагаагаа явуулж байна. Эрэл банк 1997 оны 10 дугаар сарын 21-ний өдөр 6 ажилтан 6.3 сая төгрөгийн актив хөрөнгөтэй байгуулагдж байсан бөгөөд өнөөдрийн байдлаар 2 салбар 8 тооцооны төв 150 гаруй ажилтнтай 51.6 тэрбум төгрөгийн актив хөрөнгөтэй болж үйл ажиллагаагаа амжилттай өргөжүүлэн ажиллаж байна. Кредит банк 1997 оны 12 дугаар сарын 23-ний өдөр гадаадын хөрөнгө оруулалтын анхны банк болж үүсгэн байгуулагдсан бөгөөд харилцагчдад орчин үеийн технологи тулгуурласан чанартай бүтээгдэхүүн үйлчилгээ хүргэх, хувь нийлүүлэгчдийн ашгийг нэмэгдүүлэх банкны ажилтнуудыг хөгжүүлэхийг зарим ажиллаж байна. Улаанбаатар хотын банк 1998 онд Улаанбаатар сан улсын үйлдвэрийн газрын хөрөнгө оруулалтаар 8 ажилтан 1.3 тэрбум төгрөгийн актив хөрөнгөтэй үүсгэн байгуулагдж байсан бөгөөд 25 салбар нэгж 300 гаруй ажилтан 1.1 их 80 төгрөгийн актив хөрөнгөтэй болж өргөжин үйл ажиллагаагаа явуулж байна. Үндэсний хөрөнгө оруулалтын банк Монгол банкнаас 2001 оны 11 сарын 16-ны өдөр Оросын холбооны улсын Минотеп СПБ банкын салбар байгуулах зөвшөөрөл олгосноор Минотеп нэртэйгээр үйл ажиллагаагаа эхлүүлж 2006 оны 7 дугаар сарын 7-нд гадаадын хувь нийлүүлсэн хөрөнгө оруулалттай хязгаарлагдмал хариуцлагатай компани болж өөрчлөгдсөн.
одоо дөрвөн салбар 100% ажилтан 114.1 тэрбум төгрөгийн актив хөрөнгөтэй болсон. Капитром банк 2001 оны 11 сарын 16-ны өдөр Монголын 100% хөрөнгө оруулалттай үүсгэн байгуулагдсан. 2006 онд Интербанктай нэгдэж Капитром банк нь 31 салбар 300% ажилтан 204.4 тэрбум төгрөгийн актив хөрөнгөтэй болон үйл ажиллагаагаа өргөжүүлэн ажиллаж байна. Хас банк 1998 онд нэгц үнсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрөөс хэрэгжүүлжсэн микростарт төслөөс үүсэлтэй хөгжлийн алтан сан компани 2001 оны 10 сарын 1-ний өдөр говийн эхлэл банку санхүүгийн байгууллагатай нэгдсэнээр Хас банк 168 ажилтан 3.7 тэрбум төгрөгийн актив хөрөнгөтэй байгуулагдсан бөлөөдгөө 106 салбар нэгж 1700 ажилтан 1.8 их 80 төгрөгийн актив хөрөнгөтэй болж өргөжлөө. Чингис хаан банк 2001 оны 5 сарын 18-ны өдөр Монгол улсын анхны 100% гадаадын хөрөнгө оруулалттай банк болж үүсгэн байгуулагдсанаар үндэсний үйлдвэрлэл дэмжсэн аж үйлдвэр бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд зэрэгцээ 150 гаруй ажилтантай 232 тэрбум төгрөгийн акцийн хөрөнгөтэй болж үйл ажиллагаагаа өргөжүүлсэн байна. Төрийн банк Монгол улсын засгийн газрын 2009 оны 11 сарын 19-ний өдрийн хурлын тогтоолоор Зоос банкны тодорхой актив пассивийн хөрөнгийг салбар нэгжийн хамт шилжүүлж 100% төрийн өмчөд банк болон байгуулагдсан. 2013 онд хадгаламжийн банкны тодорхой актив пассивийн хөрөнгийг мөн салбар нэгжийн хамт шилжүүлсмөгөд өдөгөө 540 салбар нэгжтэй 3800 ажилтантай 1.8 их 80 төгрөгийн актив хөрөнгөтэй үйл ажиллагаагаа явуулж байна. 2013 онд Монгол Улсын хурлаас банкнд мөнгө хадгаламжийн даатгалын тухай хуулийг батлан гаргаснаар хадгаламжийн даатгалын тогтцооны эргэцүүлэн орчин бүрдэж манай хадгаламжийн даатгалын корпорац маань Монгол Улсын санхүүгийн системийн нэгэн гол хэсэг болон орж ирж бид та бүхэндээ хамтран ажиллах болсон. Бид энэ хугацаанд Монгол банктайгаа санхүүгийн зохицуулах хороотойгоо банкны системийн төлөөлөл болсон банкуудтайгаа нэг хамтан ажиллагааг өрнүүлж ирсэн. Өнөөдөр манай үйл ажиллагаа хэвийн жиг докторчж хадгаламжийн даатгалын нөөц сан маань нэлээд өсч хэрэгжээд байна. Олон улсын төвшөнд Монгол банкны нэр хүндөсч Англи, Америк, Франц, Швейцар, Герман, Польш, Турк, Австрали, Япон, Хятад, Солонгос, Таиланд зэрэг улс орнуудын төв банкуудтай харилцсан хамтын ажиллагаагаа өргөжүүлж байна. Мөн олон улсын валютын сан, Дэлхийн банк болон Азийн хөгжлийн банктай хамтран ажиллаж жилийн санхүүгийн тайлангаа олон улсын нэр хүндөхийн аудитын компаниуд болох Артур Андерсон, Эрнест энд Янг, PwC зэрэг компаниудаар баталгаажуулан хамтран ажиллаж ирлээ. Ингэж 90 жилийн тэртээ Орос сахнараас үр түшигч тулах ханиг үе түншилж ойртох улс гүйсэн Монгол банк өнөөдөр Дэлгэр Монгол орныхоо мөнгө санхүүгийн асуудлаар дэлхийн олон улс орнуудтай харилцаж байна. Америк орны доллар, Алс холын евро, Ах нарын рубль, Англи гүрний фунт стерлинг, Арлын орны иен, Анд хятадын юань гээд альчиг улсын мөнгөн тэмдэгттэй адилхан хөрөвөх чадвартай төгөргийн ханшийг хадгалах гэж төмөн зүйлийн ухаан сэлж суудаг Монгол банкируудын түүхэн гавьяг Монголд дээдлэх хүндэтгэх учиртай. Монгол улсад шинэ үеийн банкны тогтолцоо үүсч бэгцсэний түүхт 90 жилийн он баримтат киноны зураг авалтанд оролцсон Монгол банкны нийт ажилчид энэхүү зураг авалтыг хийхэд хүн тусалцаа үзүүлсэн Мичид студийн хамт олон Canon-д идэвхтэй оролцсон банкны хамт олон та бүхэндээ түүхт 90 жилийн он баярын мэндийг хүргэе. Монголчууд хизээнээсээ 9 ирд нэг дээдэлдэг. Банк санхүүгийн ажилтнуудыг байнга тоо ботж явдаг улс гэж үзээд 9 нандин эрдний 10 цагаан буйнаар үржүүлэхэд арга билгийн хослол болсон 90 тоо гарсан байна. 90 цагийн хөгжилд мөнгөн санхүүгээр таслаагүй 90 жилийн түүхэн замнлууд Монгол банктай холбоотой. Эзэн Чингис Хиймийн хөрөгтэй төгрөг минь, их жанж нийминь хөрөгтэй төгрөг минь, төрийн минь сүлдтэй төгрөг минь, төм түмээр үржиж төмөн жилийн турш түүхэн гавья байгуулах болдог байна.